Я үйлдвэр технологийн парк их хэцүү байдлын тухай хуулийн шинжилсэн найруулга. За энэ нь бол бид бас хэрэглэгч биш одоо үйлдвэрлэгч, одоо импортлогч биш одоо экспортлогч болох зорилтыг одоо хэрэгжүүлэх хэрэгцүүлэн шинжилгээ хийнэ гэж тодорхой бас бодлого зорилт төвшүүлж байгаа. За энэ хүрээндээ үйлдвэр технологийн паркын тухай хуулийг бол үйлдвэр технологийн парк Монгол улсад хэрэгтэй маа гэдгийг асуудлаар 2003 онд бол төрийн бодлого гарсан байдаг. 2003 онд үйлдвэр технологийн парк байгуулъя гэдгийг одоо төрийн бодлого гараад 2009 онд үйлдвэр технологийн парк эрхцүүлэн байдлын тухай хуулийг баталсан. За мөн одоо 2015 онд өөрчлөлт орсон. За нэмэлт өөрчлөлтийг бас 2017 онд хийсэн байдгаа. Үндсэндээ бол хууль одоо бодлого гараад бол үндсэндээ 20 орчим жил болсон. За хууль хэрэгжиж эхлээд 10 гаруй одоо 10 хэдэн жилийн нүүр үзэж байгаа боловч өнөөдөр харьцангуй одоо хууль манас амьдрал дээр бас одоо учир дутагдалтай хэрэгжиж байна. Тийм учраас үйлдвэр технологийн паркын тухай хуулийн шинжилсэн найруулгыг хийя гэдэг та бий болсон юм аа. Тэгээд за энэ хууль батлагдсанаар одоо үйлдвэр технологийн парк маань одоо амьдрал дээр одоо бас үйл ажиллагаанд жигдрэхгүй байгаа шалтгаануудыг бас ингээд судлаад үзэхэд нэгдүгээрт нь одоо санхүүгийн их усүр дутмаг тодорхойгүй, татварын одоо дэмжлэг байхгүй, тааламжтай одоо орчин байхгүй ийм одоо асуудлууд байна. За мөн одоо тусгай зөвшөөрлийн одоо хугацаа нь одоо хит богино 5 жилийн хугацаатай олгодог. За хөрөнгө нь одоо боломж гэдэл бол шинж шилтгэн болж. За өнөөдөр бас нэг одоо хуулийн зөвшөөрлөлт олсон. Паркны үйл ажиллагаа их төдий орон нэр төдий. За дөрвөн парк нь хугацаанд дууссан. Ийм байдалтай байгаа юм аа. Одоо бүрэн хүчин чадлаар ажиллаж байгаа одоо нэгч парк Монгол улсад байхгүй байна. За мөн одоо өнөөдрийн одоо хууль эрхсэн орчны нөхцөл бол хөрөнгө оруулалт татах бизнес эрхлэх одоо тогтвортой орчин бий болж чадахгүй байна гэдэг одоо үндслүүдээр энэ хуулийг одоо шинжлэх шалтгаан болсон. За Монгол улсын төрийн бодлогын үндслүүдийг та бүхэнд тавчхан танилцуулъя. За Монгол улсын алсын араа 20 тав буюу одоо Монгол улсын урт хугацааны бодлогод ордог технологийн хүнд үйлдвэрийн нүүрс хийм, нүүрс эрчим хүч, метан хий үйлдвэр технологийн паркийг барьж байгуулна гэсэн одоо том одоо урт хугацааны бодлого тодорхойлогдсон байгаа. За мөн одоо хөгжлийн ирээдүйтэй суурин газарт одоо бүс нутгийн онцлог нүүдлийн мал аж ахуй тулгуурлан хөдөө аж ахуйн үйлдвэрлэл технологийн одоо 33 паркийг бүсчлэн байгуулна гэж тусгасан. 33 парк. Энэ одоо бас урт хугацааны бодлого зорилттой бидний хэрэгжүүлэх ёстой. За мөн одоо урт хугацааны бодлого дээр тулгуурлаж бидний бас дунд хугацааны бодлогод төвшүүлсэн. Энэ бол Монгол улсыг хөгжүүлэх 2021-25 үндсэн чиглэл 5 жилийн. Энэ 5 жилийн үндсэн чиглэл малын гаралтай түүхэд боловсруулах, экспортлох, үйлдвэрлэл, технологийн парк байгуулж, ажлын одоо байрыг шинээр бий болгож, малчтын орлогыг өсгөнө гэсэн одоо тодорхой зорилт туссан байгаа. За мөн одоо дагуул хотуудад, Улаанбаатар хотын дагуул хотуудад дэвшил технологи бүхий одоо үйлдвэр технологи паркуудыг барьж байгуулж, ажлын байрыг нэмэгдүүлнэ, экспортыг дэмжнэ гэсэн одоо бодлого тусгасан байдаг. За яг үүн тулгуурлаж урт дунд хугацааны бодлогодоо тулгуурлаж одоо богино хугацааны бодлогын бичиг баримт болох Монгол улсын засгийн газрын одоо 2020-2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрт 5 толгой нүүрсний одоо бүлэг ордын дэд бүтцийг бүрдүүлж үйлдвэр технологийн парк байгуулах ажлын хүрээнд нүүрс баяжуулах үйлдвэрийг ашиглалтанд оруулнаа. Эрдэнэ түүлдэрийг төшөглөн одоо үйлдвэр технологийн парк байгуулнаа. Паркийн одоо бүрэлдэхүүн зэсийн баяжмал боловсруулах үйлдвэр болон эсэлдсэн хөдийг нуруулдаа уусгах технологиор катадын зэсийн үйлдвэр байгуулна гэсэн тодорхой зорилт туссан. За мөн одоо дагуул хотуудад дэвшил технологи бүхий үйлдвэр технологийн паркуудыг барьж байгуулж ажлын байрыг нэмэгдүүлнэ гэсэн юм одоо бас төрийн одоо бодлого шийдвэр гарсан байгаа. Өөрөөр хэлэх юм бол урт хугацааны бодлогоч төр, дунд хугацааны бодлогоч төр. За мөн одоо бас Монгол улсын засгийн газрын энэ 4 жилийн үйл ажиллагааны хөтөлбөрт одоо энэ паркуудыг үйлдвэр технологийн паркуудыг барьж байгуулах талаар маш тодорхой бодлого гарч хуульчлагдсан. Монгол улсын их хурл төрийн хууль одоо төрийн бодлого тодорхойлдог байгууллага ингэж бодлогоо тодорхойлж өгсөн. За хуулийг хэрэгжүүлэх ажлыг засгийн газар хариуцдаг. Энэ паркуудыг одоо хурдан хугацаанд барьж байгуулж дөрөв дүнтэй болох тал дээр засгийн газар мөн анхаарч ажиллах ёстой байгаа юм аа. Ийм учраас одоо эрхцүү үндэслэлд одоо энэ хуулийг шинжлэх хэрэгцүү ингэж бий болж байгаа. За практик шаардлага авал үзэхээр бас үйлдвэр технологийн паркын эрхцүү байдлын тухай хууль одоо 2009 онд баталсан. Энэ хуулийн одоо хэр зэрэг хэрэгжиж байна вэ? Юу нь болж ийн, юу нь болохгүй байна одоо ямар одоо үр дагавар бий болсон байна гэдэг дээр бид нар бас ингэж үнэлгээ хийгээд хэлгэсэн. Улсын их хурлын тамгын газраар хяналт шалгалтын газар үнэлгээ хийлгэсэн. Хуулийн хэрэгжилтэнд одоо үр дагаврын үнэлгээ хийлгэсэн.
Ингээд үзэхэд бол үндсэндээ бол маш одоо хангалтгүй 2009 онд баталсан үйлдвэр технологийн паркын эргэцүүлэн байдлын тухай хууль маань маш хангалтгүй хэрэгжиж байна. Зайлшгүй одоо шинжлэх шаардлагатай болсон байна. А гэсэн одоо үнэлгээд үнэлт гарсан байгаа. За энэ дээр одоо парк хөгжих гол үндэс болсон дэд үтсийн бүтээн байгуулалт дэд үтсийн санхүүжлэл шийдвэрлэхээр дараагийн одоо хөгжлийн асуудлыг хөндөх ямар ч боломж алгаа. Энэ одоо бол үндсэндээ энэ хууль хэрэгжих байгаа бол нөхцөл байдал болсон байна. За мөн одоо бас дэд үтсийн бүтээн байгуулалт шаардах төсөв санхүүжлэл их үсэг тодорхой биш. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр 5 жилийн үндсэн чиглэлд паркууд байгуулна гэж тусгасан боловч өнөөдөр паркуудын дэд үтсийн асуудлыг шийдэх одоо тодорхой хөрөнгө огт шийдэгдэхгүй байгаас болоод үндсэндээ бол паркууд маш одоо гацаатай одоо үйл ажиллагаа явагдахгүй байгаа юм байна гэдгийг бол тодорхойлсон. За засгийн газраас 11 хуулийн этгээдэд паркийн үйл ажиллагаа эрхлэх тусгай зөвшөөрлийг олгосон. А 7 паркийн үйл ажиллагаа түрүүн биесэн дөнгөж орон нэр төдий ажиллаж байна. Яагаад болохгүй байна гэдэг дээр бас тодорхой бас үнэлт хийсэн. Энд дээр хууль заасан одоо чиг үүрэг хэрэгжүүлэх удирдлах хяналтын одоо нэгдсэн тогтолцоо алгаа. Өөрөөр хэлэх юм бол паркийн нутаг дэвсгэр дээр паркийн одоо үйл ажиллагааг зохицуулах одоо их эрх зүйн орчин бүрдээгүй байна. За хөрөнгө оруулалт татах бизнес эрхлэх тогтвортой орчин байхгүй байна. За паркийн одоо үйл ажиллагаа эрхлэх тусгай зөвшөөрлийн хугацааг 5 хүртэл жилийн хугацаар олохоор хуульчилсан. Хөрөнгө оруулагчид одоо урт хугацаанд хөрөнгө оруулах боломжийг хязгаарласан. За мөн болгоомжлол одоо эрсдэл бий болох, за мөн одоо хөрөнгө оруулалтыг удаашруулах шалтгаан болсон байна. Гэсэн юм одоо үндслүүд бас энэ өвөлдөө технологийн паркийн тухай хуулийн хэрэгжилтийн үр дагаврын одоо үнэлгээг илэрч гарсан. За үүнтэй холбоотойгоор бол үндсэндээ өвөлдөө технологийн паркийн эрхцүүлэн байдлын тухай хуулийг Монгол улсын одоо энэ хөгжлийн бодлогын бичих баримтууд Монгол төрийн бодлогод нийцүүлж одоо шинжилнэ харуулъя. За мөн одоо паркийн дэд үзэс бүтээн байгуулалтыг одоо улс орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар бас болон одоо төр хувийн хэвшлийн одоо хамтын ажиллагааны төвчөнд одоо шийдэж явах нь зөв юм байна. Энд дээр анхаарах хэрэгтэй юм байна. За мөн одоо бас газартаа холбогдох харилцаа тусгай зөвшөөрлийн асуудлыг наривчлан зохицуулъя. Газрынхын асуудлыг одоо бас одоогийн хуулиар газар наривчлан зохицуулагдаг байгаа. А газрыг одоо тусгай хэрэгцээнд авах мөн одоо бас үйлдвэр төхлөн парк хэрхэн яаж одоо ашиглах гэдэг харилцааг. За мөн одоо парк тас төрөөс одоо үзүүлэх дэмжлэгүүдийг тодорхой болгоё. Татврын хөнгөлтөө татвараас чөлөөлөх асуудал, за мөн одоо санхүүгийн их үсэр бүрдүүлэхэд нь одоо хөрөнгө босгох тал дээр нь дэмжлэг үзүүлэх иймэрхүү одоо асуудлуудыг бас хийх хэрэгжүүлэх шаардлагатай гэсэн үндслээр одоо бас үйлдвэр технологийн паркийг бас паркийн тухай паркийн хэсүү байдлын тухай шинжилгээний шаардлага болсон. За үйлдвэр технологийн паркийг одоо хөгжүүлсэн гадны орнуудын туршлыг бас улсын их хурлын судалгааны хүрээлэнгээр тамгын газрын одоо судалгааны хүрээлэн байдаг. Судалгааны хүрээлэнгээр одоо бас нэлээд одоо олон орнууд дээр үйлдвэр технологийн парк одоо хэрхэн одоо яаж ажиллаулж байна вэ? Яаж амжилттай хэрэгжиж байна гэдэг дээр судалгаа хийлгэсэн. За энэ судалгаагаар ингээ харахад та бүхэнд харагдаж байгаа бох. За хятад улс бол тийм санхүүгийн дэмжлэг одоо 200 хүртэл сая одоо юаны дэмжлэг үзүүлдэг юм байна. За тоног төхөөрөмж түүхий одоо сэлбэг хэрэгсэл одоо импортлогдсон татврын одоо татвараас нь чөлөөлдөг юм байна. За Украин улс бол одоо төрийн болон одоо хувийн өмчийн газар дээр одоо парк байгуулж болно. За Индонез улс нэмэгдсэн өртгий албан татвар болон тансаг одоо барааны борлуулалтын татвар ноогдуулахгүй өөрөөр хэлбэл татвараас чөлөөлдөг. А газар эзэмшигчд нь одоо маш одоо хялбар зохицуулалттай. А шаардлагатай одоо бизнесийн лиценз одоо зөвшөөрлөгд авахт нь одоо маш төвөг бах та. За мөн одоо импортын гайлын татврын одоо хөнгөлөлт чөлөөлдөг. Ийм одоо бас туршлагууд байдаг юм байна. А Казахстан улс бол үйл хөдлөлийн татвар, газрын одоо татвар, аж ахуйн нэгжийн орлого албан татвар одоо бүсүү доторх одоо борлуулах тодорхой төрлийн одоо татваруудыг бас чөлөөлдөг. Ийм одоо шишгүүд байдаг юм байна. За импортын одоо тодорхой төрлийн бараа бүтээгдэхүүн бас гайлын татвараас чөлөөлөх ийм одоо байдлаар бас асуудлыг шийддэг юм байна. За энтхэг улс бол орлогын албан татвараас одоо 10 хүртэл жилийн хугацаанд чөлөөлдөг. Орлогын аж ахуйн нэгжийн орлого албан татвараас. За мөн одоо орлогын албан татвар, гайлын татвар, импортын татвар, цалингийн татвар одоо борлуулалтын татвар зэрэгээс чөлөөлөх. За 5 хүртэл одоо жилийн хугацаанд ажилчны одоо хүн амын орлого албан татвараас чөлөөлөх. Гэх мэтээ одоо бас чөлөөлөлтүүд хэрэгждэг юм байна. За Лаос улс одоо үйлдвэрлэл бизнес судалдаа эрхэлж байгаа аж ахуйн нэгжийн ашгийн татвараас нэхний одоо 5-10 жилд нь 100% чөлөөлдөг. А дараагийн одоо жилүүд нь бол татвараас одоо хөнгөлөх хугацаагаар одоо 5% одоо татвар авдаг. Ийм одоо тогтолцоо байдаг юм байна. За мөн одоо паркийн үйл ажиллагаанд зориулж импортлсон тоног төхөөрөмжийг импортын одоо гайлын татвараас 100% чөлөөлдөг. Ийм одоо хууль эрх зүйн орчин бүрдүүлсэн байдаг юм байна. За холбооны бүгдэнх Герман улс одоо байгаль орчин хүрээлэн буй орчныг хамгаалах хог хаягдлыг боловсруулах зайлшгүй эрх зүйн орчны зохицуултыг одоо тодорхой бодлогоор тодорхой одоо салбаруу чиглэлүүдээр хөнгөлөлт үзүүлдэг ийм бас жишээ байдаг юм байна. За мөн одоо Филиппин улс бол анхдагч төслийн хувьд эхний 6 жил, за анхдагч биш төслүүд эхний 4 жилийн хугацаанд нь аж ахуйн нэгжийн одоо орлогын албан татвараас 100% чөлөөлдөг. За мөн одоо эзэмшүү газрын татвараас улсын болон одоо орон нутгийн одоо бүх татваруудаас чөлөөлдөг.
ийм байдаг юм байна. За Камбож бас экспорт импортын татвараас 100%, орлогын албан татвараас эхний одоо 6-аас 9 жилд нь 100%, татвараас хүлээх одоо хугацаа дуусныхаа дараа бол 20% одоо татврын хөнгөлт үзүүлдэг. За барилгын материал тоног төхөөрөмжөд нэмэгдсэн өртгий албан татвараас 100% хүлээлдэг. Ийм одоо жишгүүдтэй үндсэндээ эргэцэн зохицуулалтууд ба үйлдвэр технологийн паркуудыг одоо улс улсаастаа өөр өөрийн онцлогтой хамааруулж одоо ингэж хөнгөлөлт хүлээлдэг юм судалгаа бас хийгдсэн байгаа. За үйлдвэр технологийн парк байгуулах одоо хэрэгцээ шаардлагын тухайд үйлдвэр технологийн паркын эргэцүүлэн байдлын тухай хуулийг одоо хэрэгжлийн одоо хөрсөн дээр буулгах. За үйлдвэр технологийн паркын одоо үйл ажиллагааг эрчимжүүлэх замаар улсын одоо эдийн засгийг томруулъя гэдэг одоо бас бодлого төвшөж. Өөрөөр хэлэх юм бол бид нар өнөөдөр ерөөсөй байгалийн баялаг тийм уулуурхаан бүтээгдэхүүн, төмрийн хүүдэр, нүүрс, одоо зэсийн баяжмал бүгдээрээ түүхээр гарч байгаа. Үүнийг тэгвэл бид нар яаж боловсруулах вэ? Яаж нэмэр үүртэг шингээх вэ? Ингэснээр Монгол улсын одоо эдийн засаг томорно, татварын баасуур нэмэгдэнэ. Энэ бодлогыг одоо хэрэг зайлшгүй шаардлагатай байна. За мөн одоо бас байгалийн баялаг болон одоо бас малын гаралтай түүхэд хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн бас нэмэр үүртэг шингээхдээ бид нар шин дэвшил техник технологи нэвтрүүлье. Монгол улсад одоо үйлдвэрлэж байгаа бараа бүтээгдэхүүнээ өрсөлдөх чадварыг нэмэгдүүлье. Ингэснээр ингэснээрээ энэ саатлалт нь олон мянган ажлын байр бий болно. Одоо олон мянган ажилгүй орлогогүй иргэд маань ажилтай орлоготой болох юм аа. Энэ одоо бас Монгол улсын одоо төрийн өмнөс тулгымдсан асуудал болоод байгаа. Энэ асуулыг шийдэх шаардлагатай байна гэж одоо үзэж байгаа. За мөн одоо бас энэ одоо байгалийн баялаг болоод хөдөө аж ахуйн гаралтай түүхэд нэмэн үртик шингээгээд шин дэвшил техник технологи ашиглаад одоо үйлдвэрүүд байгуулагдсанараа шинээр одоо татварын баасуур нэмэгдэх юм аа. Өнөөдөр үйлдвэр технологийн паркуудаас үйл ажиллагаа явуулж байгаа паркуудаас улсын төсөвт одоо орж байгаа татварын орлого нэгч төрөг байхгүй байгаа. А хэрвээ одоо бидний одоо эргэцүү орчныг таатай тааламжтай болгож өгөөд энэ паркууд хөрөнгө оруулалт хийгдээд энэ одоо үйлдвэрүүд баригдаад үүдэнэгээд олон мянган хүн ажлын байртай бий болоод түүхийд нэмэн үртик шингээсэн одоо эцсийн бүтээгдэхүүн боловсруулсан болгоод эхлэх юм бол энэ хэмжээгээрээ улсын төсвийн орлого нэмэгдэх юм аа гэдэг үүднээс үндсэндээ бол паркийг одоо хуулийг одоо шинжлэх хэрэгцээ шаардлага байна гэж үздсэн байгаа. За хуулийн тухайд энэ хуулийн одоо зорилт нь бол үйлдвэр технологийн паркийн эргэцүүлэн үндсийг тодорхойлж түүнийг байгуулах, паркийн зорилго зарчим болон төрлийг тогтоох, паркийн зохион байгуулалт үйл ажиллагаа төрөөс одоо үзүүлэх дэмжлэгтэй холбогдсон харилцааг зохицуулъя гэж байгаа. За ингэхдээ одоо парк нь бол хоёр төрлийнх нь стратеги ашиглах одоо үндэсний хэмжээний төсөл хөтөлбөр хэрэгжүүлж зорилго гэх одоо төрийн өмчт парк. За хоёр дахь нь бусд парк буюу одоо хувийн болон одоо бусд одоо хэлбэрээр паркуудыг бас байгуулж ажиллаж болно гэсэн одоо юм нээлттэй байдлаар хоёр төрлийн парк байгуулах. За паркууд одоо ажиллах зарчим нь бол одоо өрсөлдөөнийг хязгаарлахгүй байх. Ашиг сонирхлоос ангид байх. За үр ашигтай байх. Ил тод нээлттэй байх. Тогтвортой одоо тасралтгүй одоо үйл ажиллагаа нь явагддаг байх гэсэн одоо зарчмыг баримталж одоо хийх ёстой гэдэг дээрээс хуулийнхаа зарчмыг бид хийсэн байгаа. За хуулийн төслийн одоо бүтцийн тухайд ярих юм бол 6 бүлэг одоо 20 зүйлтэй. За 1-р бүлгээр бол бидний нийтлэг үндэслэл одоо хуулийн зорилт, за хууль тогтоомж, хуулийн үйлчлэл хүрээ зэрэг зүйлүүд тодорхойлсон. За 2-р бүлгээр бидний бол паркийн талаар одоо төрийн болон орон нутгийн өөрөө өдөртөс байгуулгын бүрэн эрх өөрөөлөх юм бол засгийн газар, яамд, нутгийн өдөртөх байгууллагууд, аймгийн засаг дарга одоо ямар эрхтэй байх вэ гэдэг асуултуудыг бас эрхтэй өргөтэй байх уу гэдэг асуултыг зохицуулсан. За 3-р бүлгээр бол паркийн үйл ажиллагаа эрхлэх тусгай зөвшөөрлийг хэрхэн яаж олох уу, хэрхэн яаж сонгох уу, хэрхэн яаж хүчингү болох уу гэдэг асуултыг бас 3-р бүлгээр зохицуулж харуулсан байгаа. За 4-р бүлэг бол паркийн удирдлага, түүний одоо нэгж, түүний эрх үүрэг өөрөөлөх юм бол парк маань тусгай одоо зохицуулдаг одоо нэгжтэй байна. Паркийн одоо захиргаа байна, паркийн захиргаа. За паркийн захиргаан дотор одоо паркд үйл ажиллагаа явуулах нэгжүүд буюу одоо үйлдвэр, бизнес эрхлэх үйлчлэгээ явуулах одоо аж ахуйн нэгжүүд бол паркийн захиргааны удирдлагын ажиллана. Энэ одоо харилцааг хэрхэн яаж зохицуулах гэдэг асуудлыг 4-р бүлгээр зохицуулсан байгаа. За 5-р бүлэг дээр бол паркд одоо үйлдвэр технологийн паркуудад тавигдах шаардлага, төрөөс одоо ямар дэмжлэг үзүүлж болох вэ гэдэг асуудлыг 5-р бүлгээр зохицуулсан. За 6-р бүлгээр бол одоо бус харилцаа, паркийн үйл ажиллагаанд хориглох зүйл, за мөн хууль зөрчилд хүлээх хариуцлага. За гисэн одоо асуултыг 6-р бүлгээр зохицуулахаар ийм одоо 6 бүлэг 20 зүйлтэй ийм одоо хуулийн төслийг хууль санаач бидэлдсэн байгаа. За парк маань төрийн өмчт болон одоо хувийн өмчт одоо паркууд байна гэж хэлсэн байгаа. За паркийн тодорхойлолтыг та бүхэнд бас товчхон танилцуулъя. За парк гэдэг нь бол үйлдвэр технологийн парк гэж үйлдвэр технологийн хөгжлийн одоо тодорхой зорилтыг хэрэгжүүлэх тусгайлсан нутаг дэвсгэр бизнесийн таатай орчин, дэд үтсийн хангамж бүхий тодорхой салбарт үйл ажиллагаагаар нь харилцан уялдсан
үйлдвэр технологийн цогцлбарыг хэлнэ гэдэг байдлаар бид нэр үйлдвэр технологийн паркийн одоо тодорхойлтыг хуулийн төсөлд бас томьёолж оруулсан байгаа. За түрүүн хэлсэн урд нь бол паркийн тусгай зөвшөөрлийг одоо 5 хүртэл жилийн хугацаатай олгодог байсан. 5 хүртэл тийм үү? 3 жилээр ч олгож болдог, 5 жилээр ч олгож болдог. Ийм одоо богино хугацаатай байсан болвол үүнийг одоо засгийн газар 15 жилийн хугацаатай олгоод хөрөнгө оруулах үйлдвэрлэл үйлчлэгээ тогтвортой явуулах бололцоо боломжийг нь бүрдүүлээ. А шаардлагатай гэвэл хугацааг нь 15 жилээр дахин сунгадаг байя. Гэдэг байдлаа шийдэхээр зам одоо засгийн газар үйлдвэрлэлийн салбар, үйл ажиллагааны чиглэл, бүтээгдэхүүний төрлийг одоо тийм үү харгалзаж үзэж засгийн газраас үйлдвэр технологийн паркийн тусгай зөвшөөрлийг олгодог байя гэдэг байдлаар хуулийн төсөлтөд бид нар томьёолсон байгаа. За парк байгуулах зорилгын тухайд бас товчхон хэлээд байна. Нэгдүгээрт нь түрүүн хэлсэн шин дэвшилт болон одоо өндөр технологи дамжуулах, нэвтрүүлэх, нутагшуулах энд анхаарах хэрэгтэй байна. За хоёрдугаарт нь байгаль орчинд одоо үзүүлж байгаа сөрөг нөлөөлөл багатай үйлдвэрлэлийг дэмжих, хөгжүүлэх энэ дээр бид анхаарах хэрэгтэй байна. За гуравдугаарт нь улсын болон одоо бүс нутгийн нийгмийн эдийн засгийн хөгжлийг дэмжиж аа. Ийм одоо зорилготой. За дөрөвдүгээрт нь жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэгийг одоо хөгжих орчныг бүрдүүлэх ажлын байр бий болгоё. За тавдугаарт нь одоо хог хаягдлыг ангилан ялгах, одоо дахин боловсруулах, сэргээн ашиглах, устгах, буулчлах одоо үйлдвэрлэлийг хөгжүүлэх ийм одоо зорилго бас агуулж байгаа. А зургуудгаарт нь экспортыг болон одоо импортыг орлох тийм үү? Экспортын болон одоо импортыг орлох үйлдвэрлэлийг дэмжих, эдийн засгийн одоо өрсөлдөх чадварыг дээшлүүлэх ийм одоо зорилго агуулж байгаа. За долдугаарт нь за ийм зорилгоо дагуулж байгаа. За цааш нь тэгээд за паркийн хэлбэрийн хувьд бол хүнд хөнгөн одоо барилгын материал гэсэн одоо гурван хэлбэртэй байж болох юм аа. За энэ дээр бол манай бас хүнд үйлдвэр одоо уулуурхай хүнд үйлдвэрийн сайт дээр эхлэх асуудлын хүрээнд одоо үйлдвэр төхлөн паркийн талаар одоо нэг зохицуулттай. За хүн сэтгэж хөнгөн үйлдвэрийн сайтын одоо эрх асуудлын хүрээнд бас манай үйлдвэр төхлөн паркийн зохицуулт бас нэг өөр ингээ үндсэндээ бол хууль хоорондоо зөрчилтэй байгаад байна. За тэгтэл цааталт нөгөө талд нь одоо барилгын материалын бас үйлдвэр технологийн парк барьж байгуулах асуудал байдаг. Энэ одоо үндсэндээ барилга хатоогдлын сайт эрхлэх асуудал огт орхигдсон. Иймэрхүү одоо үндсэндээ асуудал байгаад байгаа болохоо энэ дээр бол засгийн газарт нэлээд сайн ярьжээч. Энэ хууль хоорондын хийдэл, зөрчил, зам мөн одоос нь орхигдсон асуудлуудыг бас энэ хуулиндаа тусгаж бас энэ хуулиар зохицуулах ёстой гэж үзэж байгаа. За паркийн одоо менежментийг хэрэгжүүлэх компаниас тусдаа байна. Одоо паркийн газрыг одоо улсын тусгай хэрэгцээнд авна. Одоо паркийн газар олгогдохгүй олгох гэж буй асуудал болдог бол паркийн газрыг паркийн захиргаанд тусгай хэрэгцээнд өгч нь паркийн захиргаа нь тэр паркийн нутаг дэвсгэр дээр үйл ажиллагаа явуулах аж ахуй нэгжүүдтэй одоо газраас гэрээгээр эзэмшүүлж одоо ашиглуулах ийм байдлаар зохицуулахад тусгасан байгаа. За үйлдвэр технологийн паркийг одоо дэмжих одоо санхүү татварын бодлогын хүрээнд хуулийн төсөлд тодорхой одоо татваруудыг бас хөнгөлөх, чөлөөлөх асуудлыг тусгаж байгаа. Энд одоо гайлын болон нэмэгдсэн үр дэх албанд татвараас одоо эхний 5 жилдээ одоо 100% чөлөөлөх. Өөрөөр хэлэх юм бол үйлдвэр технологийн паркийг барьж байгуулахтай холбоотой гарч байгаа зардлууд, барилга байшин барих, үйлдвэр тоног төхөөрөмж оруулж ирэх энэ дөр гайлын татварууд яригдэн энийг чөлөөлж өгье. За нэмэгдсэн үр дэх албанд одоо бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа албанд нэмэгдсэн үр дэх албанаас чөлөөлж өгье. 100%. За мөн одоо аж ахуй нэгжийн орлогын албанаас одоо эхний одоо 5 жилдээ 100% чөлөөлье. Дараагийн 5 жилдээ 50% чөлөөлье. За мөн одоо паркийн нутаг дэвсгэр үйл ажиллагаа явуулж байгаа ажиллаж байгаа одоо иргэдээс одоо хувь хүний орлого алуунт эхний 5 жилд нь 100% чөлөөллий. А дараагийн 5 жилд нь одоо 50% чөлөөллий гэсэн юм одоо зохицуултыг одоо хуулийн төсөлд тосгосон байгаа. За мөн одоо үл хөдлөхийн төрөнгөө албан татвараас одоо эхний 5 жилд нь 100% чөлөөллий. А дараагийн 5 жилд нь одоо 50% чөлөөллий. За мөн одоо бас газар дээр газрын асуудал дээр бас газрын одоо төлбөр хураамж эндээс нь бас чөлөөлөх иймэрхүү асуудлыг бас энэ хуулийн төслүүдэд тосгосон байгаа. За мөн одоо дараагийн бас төрөөс одоо бас дэмжигд томоохон дэмжлэг одоо гол одоо шийдлийн асуудал бол энэ үйлдвэр технологийн парк байгуулагдахаар одоо энэ паркууд дээр төрөөс дэд үцгийн асуудлыг шийдэж өгье. Эрчим хүйтэн, цэвэр бохир ус, дулаан одоо хангамжийн асуудлыг, за мөн бас газрынхын асуудлыг инженерийн шугамжилж байгаа энэ бүгдийг бас төрөөс одоо төрийн хөрөнгөөр одоо бас энэ барьж байгуулж өгье. Ингэж үндсэндээ нэг талд нь дэд үтсийн төрөөс шийдэж өгөө, дэрэс нь татврын хөнгөлтөө орчин бүрдүүлж өгөөд аж ахуй нэгж одоо парк дээр үйл ажиллагаа бол аж ахуй нэгжүүд маань өөрсдөө зөвхөн үйлдвэрийнхээ барилга байгууламжийг барих, за мөн одоо тоног төхөөрөмж оруулж ирж одоо өксөр суурилуулж одоо үйлдвэрийнхээ ажлыг жигдрүүлэх ийм одоо асуудал дээр хөрөнгө гаргана. А бос одоо хөрөнгө оруулалтын зардлуудыг төр хариуцаад тодорхой одоо хөнгөлт эзэмшүүлэх юм. Ийм байдлаар одоо паркийг хуулийг өөрчлөлт найруулахыг бид санаачилсан гэдэг таавал хэлье. За хууль батлагдсанаараа
Нэгдүгээрт нь одоо бид нэр үйл ажиллагааны одоо эхлэлт төдий байгаа. Сая ирсэн одоо 10 орчим парк одоо дөнгөж эхлэлт төдий одоо гол зоогт төдий байгаа. Энэ паркуудын маань бүтээн байгуулалт ажиллаж идэх байх, эхлэх, ирчимжих байх. За үйлдвэрлэл эрх хэрэгтэй татварын одоо таатай орчим одоо бүрдүүлж өгч эдийн засгийн одоо дэмжлэг үзүүлэх. За мөн одоо гадаа дотоодын хөрөнгө оруулалтыг татах одоо нээлттэй боломж үүрдэх. За мөн одоо улсын төсвийн орлого нэмэгдэнэ. За парк байгуулад татвар хураамжийн чөлөөлчих юм бол төсвийн орлого тасарч магадгүй гэсэн одоо эргэлзээ, хардлага, сэрдлэг одоо манай сангийн яам амс нөхдөөс бас байдгаа. Энэ дээр бол үндсэндээ өнөөдөр паркуудаас улсын төсөвт нэгж төрний татвар хураамж олохгүй байгаа, нэгж төрний орлого олохгүй байгаа. А хэрвээ энэ таатай орчин бүрдүүлээд өгчих юм бол энэ дээр үйлдвэр олон үйлдвэрүүд үүдэнэ, олон одоо тийм үү бараа бүтээгдэхүүн үйлдвэрлүүлж эхэлнэ. Монгол улсын одоо эдийн засгийн багтаамж тэлнэ. А түүхэд бэлтгэл нийлүүлдэг ш, тийм үү боловсруулдаг үйлдвэрлэл хөгжинэ. Ингэснээрээ улсын төсөвт одоо орлого орох юм аа, нэмж орлого орох юм. Өөрөөр хэлэх юм бол татвараас хөнгөснөрөө бид улсын төсвийн орлого хомсдох одоо багасах биш. А нөгөө талдаа энэ шууд бус утгаараа улсын төсвийн орлого нэмэгдэх юм бас том боломж үрднэ гэж харж байгаа. За мэдээж одоо шинээр одоо ажлын байр бий болох түүхийн эдгээр одоо нарийн технологи суурилсан одоо дэвшилт одоо технологи суурилсан бод боловсруулалт нэмэн өртөг шингээсэн бүтээгдэхүүн одоо үйлдвэрлэл нэмэгдэнэ. А мөн одоо бүс нутагт одоо үйлдвэрлэл цогцлбор хэлбэрээр одоо хөгжиж кластер байдлаар тийм хөгжих ийм одоо нийгмийн эдийн засгийн болон олон нийтийн одоо аж амьдралд эерэг нөлөө үзүүлнэ. За мөн одоо 8 дугаарт нь жижиг дунд үйлдвэрлэл одоо сөргөжих ийм бас бололцоо боломж үрднэ гэж одоо үзэж байгаа. Ийм одоо бас үр дагавар одоо ач холбогдолтой гэж одоо бид өхөн үзэж байгаа. Одоо эцэст нь одоо үйлдвэрлэлийн технологи одоо үрийг нь суулгаж одоо үндсээр нь дэмжиж байгаа одоо үйлдвэрлэл хөгжнө. Энд одоо үндсэндээ яхах аргагүй. 2003 онд одоо төрийн бодлого гарсан, 2009 онд одоо батлсан хууль маань амьдрал дээр хэрэгжихгүй байгаа. Энэ одоо шалтгаан нөхцөл байдлыг арилгаж үйлдвэрлэл технологи одоо үрийг суулгаж одоо үндсээр нь дэмжиж одоо үйлдвэрлэлээ хөгжүүлье. Нөгөө тийм түүхэд бэлтгэл нийлүүлэгч үйлдвэрлэгч улс болё. Импортлогч чогс одоо экспортлогч улс болё гэсэн зорилгыг хангахад энэ хуулийн одоо гол ач холбогдол агуулга байна гэж үзэж одоо хууль санаачлагч гишүүд одоо бид үзэж байгаа гэдэг таахан да. Гэлийа. За ингэ анхаарал тавьсанд баярлалаа.